Dame un Окей. За. Би дуу дууссан. Одоо энэ манай мууртай танилцсан. Мяу. За, манай муурыг Шэши гэдэг. Манай муур одоо 1 настай. 4 сарын 15-нд төрсөн болсон. Тэгээд юу Мастер хүү, ТК Блэк хоёр баригдчихлаа. Хар мөр намайг хэн гэдгийг мэдэж магадгүй болоод байна. Та хоёроо тийм юм болвол яахын сайн мэдэж байгаа. Тийм болохоор би бүхнийг тусаж ТК-г аврах хэрэгтэй. Манай муур цагаан байж байгаа, сар болсон. Энийг 6 сарын 13-нд авч ирсэн. 13 манай анаа ээж маань тоглож тэмцээгээд манай өнөөдөр 6 сарын 19 19-нд миний ихээ муурыг өгчээсэн. Манай муурыг хайртай шүү гэгэрээ. За, би эстэй тэгээд Мобын шийдвэрний хэрэглүүл бидний хүчтэй болж чи Зүрхлээж байгаа. За, тэгээд юу гэхээр та Амжилт кибер сургууль сурдаг болвол Амжилт кибер сургуулийнхаа 5 сар 17-нд тайлангаа хийх гэж байгаа. Тэгээд та тийшээ очиж яваар. Тэр юу вэ гэхээр хаврын талин. Тэгээд нөгөө нэг юу гэмдэ нөгөө нэг, за, юу гэмдэ ингээд хаврын талин нэр манай ангийнхан, ер нь бүх ангийнхан байж магадгүй. Тэгээ манай ангийнхан мэдээж цагаан эдээ зархаж байгаа. Тэгээд жишээлбэл, өнөөдөр миний гэртээ байсан тараг бол ийм болсон байна. Бүр хэрвээ бараг бүх шидэт эрднийг өөрийн болох болно. Маринад хөдөлгөхгүй. Байж байгаа байна. Амар слэг. Нэг юм хурдан байна. Хар муур. За, тэгээд хувцсыг өмсөж өөрийгөө нуусан байна. Сайхан байна. Битгий хөдөл. Удахгүй энэ хар муурын жинхэнэ төр. За, тэгээд Эрдний удаан хүлээсэн. 100 болгож байгаа. Би ингээд хичээл рүү ингэж явдаг. Энэ хоёрыг өмсөж юм. Болж байх чинь. Гуамын байсан чи одоо За, би таадад одоо өмсүүлж харуулна. бүх шидэт эрднийг аваад ир. За, болчихлоо. За, тэгээд нэг юм байна. Ингээ. За, тэгээ удахгүй бичлэг дуусгаж баяртай. Тэгээд Амжилт кибер сургуулийнхаа руу очиж үзээрэй.